Cinemanext кино театр нь 8 сарын 27-наас үйл ажиллагааг эхэлсэн. Хариуцлага гэрээ хийж. За тэгээ бид нар 2 жил шахуу хугацаанд ажилгүй ковид болноос тэгээд 50% дүүргэлттэй ажиллаад тэгээд халдвар хамгаалахын дэлмийг сайн бариад 2 цаг тутам танхимуудынхаа ариутгалыг хийж тэгээд үйл ажиллагааг одоо явуулж байгаа. За үйл ажиллагаа нь болохоор одоо явуулж байгаа 50% дүүргэлт нь болохоор ашигын бос ажилчдаа цалингийн тавихын тулд ингэж явж байгаа. Үйл ажиллагааг одоо ажилуулж байгаа юм да. Cinemanext кино театр маань халдвар хамгааллын дэглэмээ сайн сахиж үйл ажиллагаагаа явуулж байна. Орж ирж үйлчлүүлж байгаа хүмүүс маань QR код уншуулах болон гар утаснаасаа уншуулах боломжгүй хүмүүс маань регистрийн дугаар болон халуунаа үзүүлээд утасны дугаараа бичүүлж үйлчлүүлж байна. Кино театрт орж ирж байгаа хүмүүс маань энгийн үеийг ботход одоо халдвар хамгаалал 50% дүүргэлттэй хүн цөөрсөн байдалтай байна. Энэ өргөө кино театр шинээр ашиглалтанд орсноос хойш нэг их хөдөлгөөн сонсч байсан. Тэгээд өнөөдөр бол өөрөхийн гэр бүлийн үнэтэй цугээрээ энэ кино театр анх удаагаа үйлчлүүлэх чинь. За энэ сүүлийн 2 жилийн хугацаанд COVID-19 коронавирус өвчин одоо тархснаас үүдэд залуучууд маань чөлөө цагаа зөв боловсруу өнгөрөх газар байхгүй. За тэгээд ихвчлэн одоо 20-нд байсан учраас чөлөө цагаа одоо сайхан өнгөрөх зүг боловсон өнгөрөх найз төгтөгөө ирж одоо кино үзэж өөрсдөө одоо стрессээ тайж тэгж одоо ингэж өнгөрүүлж байгаад одоо бас энэ сайхан газар нэгдэд ингэж байгаа бол баяртай байна.